Бодисатвагийн унлын наманчлал. Тус эрдэм. Бидэнд тохиож байгаа элдв зовлон бэрхшээл бүхэн нь урд үлдсэн муу үйл нүгэл хилэнцээс улбаалдаг билээ. Тиймээс тэрхүү урд үлдсэн муу бүхнээ наманчилснаар одоогийн элдв зовлон арилах юм. Энэ нас болоод урд урдын олон төрөлд хураасан элдв муу муухай нүгэл хилэнц бүхнийг аривсгах их чадалтай ном бөгөөд өөрийн үйлдсэн муу муухай нүгэл хилэнц бүхнээ гэмшин тоочж дахин үйлдэхгүй гэсэн зоригдол өвөрлөн залбирч уншвал тус эрдэм нь үлэмж болно. Ом намо Бодисатвагийн унлын наманчлал. Би цаглашгүй ачит лам багш та итгэмүй. Бурханд итгэмүй. Дээдийн номд итгэмүй. Хурсан ховргуудад итгэмүй. Ом нама манзо шэрээ нама сашэрээ нама гутама шэрээ суха. Их багш ялж төгснөгдсөн, түүнчлэн заларсан, дайснаа дарсан, үнэхээр төгссөн. Цогт ялгуулсан бурхан шагж төв таны өлмий дөмөргөмүй. Түүнчлэн заларсан очрын зүрхээр сайтар эвдэгч танаа мөргөмүй. Түүнчлэн заларсан эрдэнийн гэрэл цацруулагч танаа мөргөмүй. Түүнчлэн заларсан луцын эрхшээл жалгуулсан танаа мөргөмүй. Түүнчлэн заларсан баатруудын өмөхт танаа мөргөмүй. Түүнчлэн заларсан баясгалант баатар танаа мөргөмүй. Түүнчлэн заларсан гал эрдэн танаа мөргөмүй. Түүнчлэн заларсан эрдэн саран гэрэлт танаа мөргөмүй. Түүнчлэн заларсан үдсээр их туст танаа мөргөмүй. Түүнчлэн заларсан саран эрдэнэт танаа мөргөмүй. Түүнчлэн заларсан хэргүй тунгалаг танаа мөргөмүй. Түүнчлэн заларсан цогийг хайрлагч танаа мөргөмүй. Түүнчлэн заларсан асар ариун явдалт танаа мөргөмүй. Түүнчлэн заларсан ариунаар өгөгч танаа мөргөмүй. Түүнчлэн заларсан усан тэнгэр танаа мөргөмүй. Түүнчлэн заларсан усан тэнгэрийн тэнгэр танаа мөргөмүй. Түүнчлэн заларсан сайн цогт танаа мөргөмүй. Түүнчлэн заларсан цогт зандан танаа мөргөмүй. Түүнчлэн заларсан хязгааргүй жавхлант танаа мөргөмүй. Түүнчлэн заларсан цогт гэрэлт танаа мөргөмүй. Түүнчлэн заларсан гаслан үгийн цогт танаа мөргөмүй. Түүнчлэн заларсан хурцгүй үгийн хөвгүүн танаа мөргөмүй. Түүнчлэн заларсан цогт цэцэгт танаа мөргөмүй. Түүнчлэн заларсан ариун гэрлээр нэн цэнгэн илтэмэдэгч танаа мөргөмүй. Түүнчлэн заларсан линхван гэрлээр нэн цэнгэн илтэмэдэгч танаа мөргөмүй. Түүнчлэн заларсан эдийн цогт танаа мөргөмүй. Түүнчлэн заларсан дурдхуйн цогт танаа мөргөмүй. Түүнчлэн заларсан цогт алдар нь ихэд даяар алдарсан танаа мөргөмүй. Түүнчлэн заларсан эрхт оройн ялсны тэмдэг хаан танаа мөргөмүй. Түүнчлэн заларсан сайтар дарагч танаа мөргөмүй. Түүнчлэн заларсан дайснаа машид ялсан танаа мөргөмүй. Түүнчлэн заларсан сайтар даран ажирсан цогт танаа мөргөмүй. Түүнчлэн заларсан хамгаас гийгүүлэн байгуулагч цогт танаа мөргөмүй. Түүнчлэн заларсан эрдэнийн линхвагаар сайтар дарагч танаа мөргөмүй. Түүнчлэн заларсан бурхан эрдэн хийгээд линхва дээр сайтар саатан заларсан уулсын хаан хэмээх алдарт танаа мөргөмүй. Тэдгээр бурхад тэргүүтээ 10 зүгийн ертөнцийн оронд түүнчлэн заларсан, дайснаа дарсан, үнэнхүү төгссөн, Ялж төгсгөдөлсөн бурхан аль төдий заларсан бөгөөд эдгүй залран буй ялж төгснөгдсөн тэдгээр бурхад та бүхэн намайг таалалдаа багтаан сойрхоо. Энэ нас хийгээд эхлэлгүй тоолшгүй төрлөөр энэ орчлонд орчин төрсөн төрөл тутамдаа би барих. Элдв хилэнцэд үйл үйлдсэн хийгээд элдвэр бусдыг хилэнцэд үйлд хөдөлсөн ба хилэнцэд үйлэнд даган баяссан бөгөөд тахил шүтэнэд хийгээд түүнчлэн хурсан ховргуудын эд бөгөөд 10 зүгийн хурсан ховргуудын алив эдэд шунан булаах хийгээд аль бусдаар булаалган үйлдэх ба хэн нэгнийг булаан үйлдэхэд даган баяссан ба завсаргүй 5 нүглийг ч би үйлдсэн. Зориудаар бусдыг үйлдэхэд хүргэсэн. Бусдыг тийм үйлдэхэд даган баяссан. 10 хар нүглийн мөрд чанх орсон хийгээд 10 хар нүглийн мөрд бусдыг оруулсан ба аль бусад орж байхад даган баяссан бөлгөө би. Хилэнцэт энэ мэт үеийн түйтгэрээр би тамд төрөх хагаад адгуусны төрөлд одох, өлсөн цангах бэрдийн орноо төрөх, бурхан заларч номоо номноогүй бурангүй харанхуй оронд төрөх, тэрсүү номлолт лалын орноо төрөх, урт наст тэнгэрийн орноо төрөх ба улмаар эргэтэн дутуу болон төрөх, угаас буруу үзлийг баримтлагч болох, бурхан залрах үед баясхан эс чадах тэргүүтэйгээр зовох тул эдгээр нүгэлт үеийн түйтгэр бүхнээ бэлэг бэлгүн болсон, үзэгч мэлми болсон, гэрч болсон, үнэн шалгуур болсон, бэлгүүний тааллаар болгоогч арилан дэлгэрсэн. Дайснаа дарсан бурхад та бүхний өмнө гэмшин наминчулмуй, арилган наминчилмуй, үл нуух болоо, үл хаацайлах болоо, хойштож талсан бомтлой. Ялж төгснөгдсөн бурхан бүгд намайг таалалдаа багтаан сойрох. Миний энэ төрөл хийгээд эхлэлгүй цагаас орчлонд төөрөн зорчсон төрөл бүхэндээ адгуусанд төрсөн амьтаст өчүүхэн төдий идэ хоол өгсөн буйны язоор болон шагшаа бадыг сагсан буйны язоор ариун явдал мөрөөр орьссон буйны язоор үнэхээр бусдыг гэтлэхүйн мөрд боловсруулсан буйны язоор өөрөө дээд бодийн сэтгэл үүсгэсэн буйны язоор өөрийн тэнцэшгүй бэлгүүний буян тэр бүхнээ нэг дор хураан цуглуулж ханцшгүй дээр үгүй дээдээс ч дээд ханцшгүйгээс ч ханцшгүй ёсчлон зориулан ханцшгүй үнэхээр төгс бодит хутгийг олохын тулд зориулъя. Урд цагийн бурхад хэрхэн буйнаа төгс зориулсан, ирээдүйд залрах бурхад төгс зориулах хийгээд эдгүй залран буй бурхад төгс зориулсан адил эдгүй би ч бас буйнаа төгс зориулъя. Хилэнц бүхнээ нэг бүрчлэн наминчлая. Буян бүхэнд даган баясан муй. Хамаг бурханд номоо номнохыг сануулан залбирамуй. Тэнцшгүй дээд бэлэг бэлгүүнийг би олох болтугай. Хүмүүний дээд эдгүй залран буй ялгуусан бурхад хийгээд урд заларсан болон ирээдүйд залрах тэдний цаглашгүй далай мэт эрдмийн би сайшаан магтаж алга хавсран залбираад авралд нь ойртомуй.